болохоор үхсийг л нөгөө арга хэмжээнд янз янз арга хэмжээнд авдаг болол энэ л та. Би түрүүний бас хурал дээр бас хэлжсэн. Инхийн цагта нөгөө ирүүл байх цагта энэ үйлдвэрлүүдэд хөгжүүлэх, энэ тижээлийн үйлдвэрлэлээ нэмэгдүүлэх цогц арга хэмжээ авах тал дээр л нэлээд юм хийдэг юм л да. Тэгэхээр хөдөө аж ахуйн сайдаас дахиад асууя. Энэ нөхцөл байдал чинь хүндрээд байгаа. Жилээс жилд энэ байгаль дэлхийн маань бас гандаж явах шиг байна. Ургац тариалт маань их багасж явах шиг байна. Цааш цаашдаа ер нь ямар шоу бодлого ингээд авах юм бэ? Зөвхөн нэг ганц ийм огцон арга хэмжээнүүд авчаад явах юм уу? Төлөвлөлтөө олон жилийн хугацаанд үйлдвэрлүүдэд босгох, энэ одоо тижээлийн үйлдвэрлэлээ босгох, хөдөө аж ахуйгаа босгох ямар арга хэмжээнүүд авах юм бэ? Энэ тал дээр нэг жин бүр тогтож нэг сайхан асуулт хариулт өгөх хэрэгтэй гэж хэлмээр байна. Энэ тижээлийн хэвгний чинь өнөө ерөөсөө өсөд бүр талигаа дадаг болчихлоо. 25,000 гэдэг гэж байгаа сураг байна. Тэгэхээр энэ тижээлийн үйлдвэрүүдийн хөрөлцөө хэр вэ? Хэдэн үйлдвэр Монгол улсын хэмжээнд байна? Энийг цаашдаа яаж дэмжих юм бэ? Хөдөө аж ахуйн үйлдвэрлэлийн одоо энэ мал аж ахуйн хамгийн гол асууд энэ хэвэл тижээлтэй холбоотой асуудал шүү дээ. Тэгэхээр энэ дээр ямар бодлого цаашаа барих юм бэ гэдэг дээр нэг тодорхой хариулт хэлж өгөөч гэж. За банк орооны даргаас бас асуулт асууя. Яг энэ бодлого цаашдаа юу нэр авч явах юм бэ? Одоо бол яг хөдөө аж ахуй яам хамгийн түрүүнд оруулаад ирлээ. Энэ гоц одоо нөхцөл байдлаа зохицуулаад хамгийн түрүүний алхмууд нь хөдөө аж ахуй яамаас ингээ гараад ирж байгаа шүү дээ. Сайн байна. За дараа дараагийнх нь бодлогууд нөгөө жижиг дунд үйлдвэрлэлээ хөгжүүлэх, нөгөө аж ахуйн үйлдвэрлэл аж ахуйн нэгжүүдэд дэмжих ийм бодлогын суур болсон бодлогууд яг энтэйгээ хэр орж ирэх юм бэ? Суур шүү, суур болсон бодлогын баримаар. Түнсэж нэг Замын цахан сад асуулт нөрөл. За Балтардын гүшүүдийн асуулт нөрөл яа. За ер нь бид нэр сүүлийн 10 жил дотоодос дотоодын улаан буудлыг хангадаг гэж 100 хангадаг гэдэг ийм ойлголт ол явж ирсэн байна л даа. Тэгээд энэ дээр яг бодит байдал дээр үзэхэд би ажиллаад үзсэн. Энэ сүүлийн 5-6 жил бол огт хангаагүй юм байна. Дандаа алдагдталтай ингээд яваад ирсэн. Эний шалтгаан бол ингээд хөөгд үзэх юм бол зөндөл юм гарч ирэх юм байна. А гэхдээ ер нь бол зүгээр нийтлэгээр наад үзэх юм бол бид нэр энэ газар төрөлнгийн төлөвөд дэмжихгүй бол энэ асуудал цаашдаа бол палаж утга харшилтаж эхлэх юм байна гэдэг ойлголтыг өгч байгаа. Бид нар хөрс бордондоо эхэлж анхаарч иж энэ усжуултын асуудлыг бүрэн шийдэж цаашаа энэ газар төрөлн хөгжүүлэхгүй бол за одоо ингээд малаж бэлчээрийн малаж ухаан малын тоо өсөд ирдэг. Нөгөө талд нь тижээлийн дутагдлыг үүсч байна. Ингээд Улаанбаатар тариаллаад үйл гурлын өдрөд тушаах уу? Фрэслэд малчтад өгөх үү гэдэг бол тариалчны хувьд бол сонголт хийхэд их амархан болчихж байгаа. Нэг гаагаас Улаанбаатар ураагаад боогоо зарахад сая 500 мянга болчихж байгаа байхгүй юу? Тэгээд нэг гаагаас ураж авсан Улаанбаатар бол 700 мянга болчих. Гурлын өдрөд өгөхөд. Тэгэхээр бид нар энэ хоёр бодлогоо салгаж энэ ялангуяа тэтгэлийн үйлдвэрүүд ногоон төрөмлөдөг бид нар цааш нь тарихгүй бол энэ газар тариалан малаач хоёр ч нь бол зөрчилж эхэлж байна л гэдэг эндээс харагдчих. Тэгэхээр энэ дээр эргчлээс бид нар бол ерөөсөө тижээлийн ургамал, ногоон тижээлийн тарвал, за тэгээд тижээлийн үйлдвэрүүдийг дэмжихгүй бол энэ асуудал цаашаа явахгүй. Энэ бэлчээрийн аж ахуй бол яг газар тариалантайгаа одоо газар тариалангийн салбараа тачуу гарахт бэлэн болчихно. Энэ хүнсний нөөц хурдвал хүнсний аюулгүй байдал дээр нөлөөлөд эхэлж байгаа. Иймэрхүү байдал. За ажиллаа. Дөрвөн аж ахуйд гэж байна тижээлийн. А Батэрдэн гүшүүнийг минь тодруул. Жадамбай Батэрдэн гүш. За сая та хэллээ шүү. Таныг ирэхэд ерөөхдөө бол тижээлийн үйлдвэрлэлээ ингээд хангадаг гэсэн нэг тийм тоо байсан гэж байна. Одоо яг цаашаа энэ бодлого бариад явж шүү. Хангаж чадахгүй байгаа шүү. Маш тутмаг байгаа шүү. Тижээлийн үйлдвэрлэл. Цаашаа тижээлийн үйлдвэрлэлгүйгээр ногоон тарьмалгүйгээр бид нар энэ мал аж ахуй гэсэн ойлголт бол байхгүй. Тийм болохоор наад яг бодлого дээрээ яг таны зорж байгаа хилж байгаа зүйлээ сайхан тусгаад тэгээд энэ хөдөө аж ахуй банкны ороотойгоо нэгдээд хамтаа цаашаа яваараа гэж одоо танд хэлье. Баярлалаа. За гүшүүд асуулт асууж хариулт авч дууслаа.